Тийм ээ үзлэгт оруулдаг шүү дээ бид нар тийм ээ. Үзлэгт оруулаад тосмасын сайдуудад ингээдтэй бүр ингээд яах нь вэ? Машиных одоо мотор нь дуурайад ахтал яваал яваал бүр цохиулчаад ингээд түрээд бид нар засварын газар руу очдгоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг тэрнтэй адилхан орчин үеийн яг одоо үеийн тийм ээ анагаах ухааны чиг хандлага хаашаа явж байгааг гэхлээрэ би одоо эрүүл надад одоо сэтгцийн ямар нэгэн тулмсан асуудал байхгүй би сэтгцийн үед эрүүл байна. Ийм үед юм хандах хэрэгтэй. Нэгсэнд яг гэхлээрэ би ийм байдлаар нь яаж урт хугацаа авах зүйл хадгалах хэрэгтэй. Тулгамдсан асуудал үүсэхдээ би хаашаа хандах хэрэгтэй. Миний энэ явж байгаа одоо энэ ажил амьдралаа зохицуулаад явж байгаа юм ер нь болж гэнүү болохгүй юм аа тийм ээ. Гэхдээ өөрчлөн сэргийлэх байдлаар тэргүй бол яг асуудал орчоод төрөө дээрээ эмчлэе гэдэг юм дараа өрөөсөл ойлголт байгаа юм л да тийм ээ. Тэгсэн имлэг гэдэг маань бол одоо бидний кинон дээрээс харсан ч юм уу хүмүүсийн одоо хэлсэн шиг тийм аимшигын газар бол биш байдаг. Тэрийг юун дээр хардаг вэ гэхээр очиод хөвцсөн хүмүүс өө би энэ тестээ шууд ирээл хөвчих хэвчээ байсан байж тестээ буруу ойлголттай байсан байна тийм ээ. Энийг ер нь хүмүүст ойлгуулмаар байна гэдэг. Ер нь ийм өөрөө одоо ойлгохгүй байгаа хүчин өрөхгүй байгаа зүйл дээр хүн бол ид чидийг хайж эхэлдэг. Тэгэхээр тийм ид чид бол ерөөс сэтгэл зүйнүүдэд ерөөс байдгүй гэдгийг л ойлгох хэрэгтэй тийм ээ. Бид нар бол ерөө тэгэд яваад гэхээр хүмүүс одоо хин нэгний хэлсэн энэ сайн тэр сайн гэдэг юмруу амархан ятгалзамд нь ордог. Ягаад гэвэл гарц гаргалгаа нь харагдахгүй байгаа учраас. Унтахнаар идэх болоо умартаад бид нар л ингэж өрсөлдөнд ажиллаж байгаа. Энэ үед бол хүн яах ёстой юм бэ? На ийм нэг хүнтэй байх хэрэгтэй мэрэгжлийн. Тэгээ мэрэгжлийн хүнтэй байхын давуу тал юу вэ гэхээр нууц хадгалт бол маш өндөр. Тэр хүн тулгамдж байгаа асуудлаа нийн нөгөө бүх юмаа яриад асуудлынхаа гарц гаргалгааг бол олоод авах чадвартай байд. Хөртөг ойлголцохгүй байгаа юм хэвчээ ингээл очивол нийн нөгөө найз очивол ярихаар найзыг өгч байгаа зөвлөгөө нь бол эрсдэлтэй зин зөвлөгөөнүүд өгч байгаа юм л да. Тэгэхээр тэр хүн маань бол яг мэрэгжлийн хүн биш учраас байх нь одоо шууд одоо яах нь ийм юм уу гэж хэл чирээс энд хүчээ өгч аа болохгүй адилхан л ингэ хэрэгтэй гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр нөгөө нэг байсан асуудлууд чинь улам дамжуулах тийм жил өгч байгаа. За иргэдийн хамгийн их ханддаг зүйл бол нэг номерт бол юу вэ гэхээр хадаргаанд орсон гэдэг асуудал. Одоо манай тэн дээр бол яг нэг 45 орчим орвол яг энд ажиллаж байхад очих нөлөө үүсдэг. Хамгийн зөвөр сүйл шалтгаан бол би өмнө ч бас хэлжсэн тийм ээ. Сайн унтаж амрах гэдэг нь сэтгцийн хувьд бол эрүүл байх ирч хүчтэй байх, залуу байх гэдэг юм чинь ерөөсөө суурна. Ерөөсөө хүн сэтгэл санаагаар сэтгэлийн сэтгцэд өөрчлөлт орно. Тулгамдсан асуудал үүснэ гэдэг бол нойртой ерөөсөө шууд холбоотой байдаг. Одоо ингээд бидэрт 24 цаг байгаа шүү дээ, тийм ээ. 24 цаг байгаа. Ажил төрлөө хийгээд ингээд явж байна. Тэгэхээр өнөөдөр авсан тэр ачааллыг бол бид нар энэ шүний нойророо бол хөх хэвээр. Идж байгаа хоол хүнсээр энэ энергийг хөх хэвээр боيو. Ямар илчдэг энерги зарцуулж байгаа тэр хэмжээгээр хүн энергиэр нөх гэсэн маань унтж амрах хэрэгтэй. Ер нь амралт гэдэг чинь бол хүний маш чухал нэг хэсэг. Хүмүүс бол ийм амралтыг амралт гэхээр жоохон тийм юу ятгэл та тий. За амралт яах вэ гэсэн тийм ойлголт байгаад байна. Ер нь ухаалгаар амарна гэдэг бол асар их бүтэмжтэй байх, асар их одоо яах нь зүйлийг хийж бүтээх нэг том хэсэг нь баггүй юу? Зүг амарч чадна гэдэг маань л тийм учраас амралт ажиллаа зохицуулна гэдэг бол сэтгэлцэн хувьд сэтгцийн эрүүлэмд юм бие махбодын хувьд хүчтэй байх хамгийн том одоо нууц нь гэж хэлж болно. Тийм учраас бол амралт гэдэг зүйлийг л үл хайхран ажилласнаасаа нойроо хаснаасаа болоод тэнд манад очисон тэр боочч чинь ингээд бүр дийлдэхгүй байна. Ерөөсөө л энэтэй холбоотой. Тэр зүгээр бүгдээр хоолоор бодъё л доо тийм ээ. Одоо би ингээд өнөөдөр хоол сайдсангуу тэг маргааш сайдсангу 3 хоног сайдсангу ирээд ингээд би өсөөд ахын гэх юм бол хүн асууж дээ чи яасан хоол унд 8 хоног 3 хоног хоол идэг юм аа гэсэн юм би яг яхад өсөөд байгаа юм бол гайхаад ахын тэг тэгэж үн гайхах юм байхгүй тэ өө гаргалгааны үе чи хоол идэх хэрэгтэй штэ гэвэл хоол идэл хүн яг энтэй адилхан би ядраад ах ингээд ингээд хүмүүс гайхаад идэг ямар сүн нэгэд тэг яасан чи хэр унтж чан гэхэлэр за баг одоо яахсан бэ эсвэл 2-3 сар чи хачаалтаа яваад байгаа шүү гэд тэрнээс болоод ядраад ахш нойр хэрвээсэн гэхэлэр. За нойр явах та тэгэл болчих юм гэж боддог. Яг энэ хоол дутуу хоол идсэн дээр бид нэгэд гайхахгүй шиг нойр ичүүдэ чанарын үед адилхан байхгүй юу тийм ээ. За дараагийн нэг анхаарах айгүй чухал зүйл гэвэл ер нь харилцаа гэдэг чинь харилцсан ойлголцох зүйл байхгүй юу. Тэрвэл хил ам чинь хэрүүл урул хийгээд асуудал тариад яв гэдэг зүйл биш шээ тийм ээ. Ер нь бол хүн бие биенийг сонсдог, ойлгодог нэг тийм хүлээцтэй байх, яах ёстой юм гэдэг ингээд
шийдлийн хайвал ер нь хэл хамаараа бид нар ойлголцох энэ их чухал юм л да тийм ээ. Тийм учраас бол тийм хүмүүс тийм уян хатан байх хэрэгтэй гэх юм уу да тийм ээ. Уян хатан байх хэрэгтэй. Одоо ингээд зам дээр ингээд одоо хоёр талаас ирээд ингээд уулзаад ингээд ухрах үгүй дээр ингээд хүмүүс чинь ингээд нэг бууж гэх дурггүй байна л да тийм ээ. Тэр чинь бидний бүр жоохон бүр 3 дахь энэ номдэр дурдсан байдаг гэсэн шүү дээ. Ийм нэг гол байна. Дээр нь ингээд нэг хүн явахгүй үртэй. Энэ талаас нэг охин тийм ээ. Ахаа ямаа энэ талаас охин. Голдоо ирдэг. Тэгээ хорон дэглэл би ухрахгүй чи ухрахгүй гэж. Оо би ч завгүй юу би ухрахгүй гэв. Төгөнгүүт нь тэгээ яах вэ? За хоёлаа мөргөлдөхөр болж байгаа хөх нөгөө чинь. Хоошоо ухарч байгаа хоёлаа мөргөлдөд хоёлоо хөт тус руу унж байгаа. Тэгэхээр чи эн чинь ийм гаргалгаа биш. Заримдаа бүгдээр бууж өгөөл лөө тэгээ чи за яах вэ одоо гэдэг. Гэтэ эн чинь бас амаргүй л дээ би шүртлийн юм тохиол орж байгаа хөх тэ. Тэгээ миний зүв байх зардал ингээ ороод ирсээр нь ингээд замын тэмдэглэлгээ мэдлэгэн дэр гэж байгаа зарим үед цаа садлаас тэ шиг шиг хэлээ азал тэ. Ухраал ингээ гаргач хад чинь. Тэр хүн ч гэсэн надад баярж зааваарт хүн шиг ингээ бууж өгч инж гэдэг юм тэ. Тэгээ би сүүлийн үед юу гэж их зүйлж байгаа вэ? Амьдрал бол ер нь хамгийн сайн их сургуул юм байна. Дэлхийн бүр номер 1 их сургуул юм байна тийм. Тэгэхээр амьдрал гэдэг нэг сургуул бид нар төрснөөсөө хүнхдлээс суралцдаг. Суралцна гэдэг маань цаагаар бол өөрөө өөрийгөө өөрчлөх гэдэг нь ягдж байгаа байхгүй тийм. Тэгэхээр ямар нэг юм болохгүй. Ингээд жишээ нэгт би ингээд 2 хүнтэй магадгүй 3 хүнтэй ингээд хил ам олцохгүй ингээд хэрүүл урвал үссэн байна тийм. Гэхдээ би бодох хэвээр байхгүй юу? Яг энэ юу болоод өнгөрч юу бол? Надад асуудал байгаа юм уу? Зүт байдлын гэсэн юм уу эсвэл надтай уулзсан болгон асуудалтай хүмүүс тулгараад байгаа юм уу те гээд бодно гэсэн үг аа гээд би энэ үед яг энэ хүнээс уучлах байх хэрэгтэй байсан би дотроо мэдсэн хэрнээ нөгөө юунд ав те эгото те би гэсэн бардам зангасаа болоод ингэсэн гээд тэгэхээр энэ үед би уучлах байх хэрэгтэй учраас би төрүүлээд мессеж бичи чат бичи айдын те би энэ санаа зовдомч нөгөө хүмүүс маань юу гэж бодож байгаа бол хаанд ажилтан хүмүүс эгээд очиод ахна мессеж бичи. Стрессийг даван болгох чадварууд аргачлалууд бол бас энгийн юмнуудс эхэлтийм да. Ер нь хүн өөрийнхөө дуртай зүйл цагаа зарцуулна гэдэг чинь хүнд их хэрчжиг өгч идэг. Сэргэлж идэг тийм ээ. Цэвэр агаарт гараад алхна гэдэг нь хүнд бас нэрийг өгч идэг. Тэгэд алхаад явж байхдаа хүн их боддгийн байна л да тийм ээ. Бодгоод явж төлөлөө төсөлгаад явж идэг юм байна. Тэгэ зарим тохиолдолд бол яадаг вэ гэхээр хүмүүс очиод нэг папад очиод нэг лааз пев очих уфта. Аа хэвээ над эмгэцүү байхыг би аваад гарцсан шүү дээ. Тэгэл ингээд л би сэтгэл санаагаа хөнгөллөө гэж ойлгод. Энэ бол урт хугацаанд тийм үр дүнтэй арга биш юм л да тий. Арих тасны асуудал чи яваа яванда бусад олон асуудлын их үүсвэр байдаг учраас эрүүлэр саруулаар аль болох зөвөр ингээд таван тулах аргачлал зурна гэдэг чих чухал болчихж байгаа маа тийм ээ. Одоо тийм урсгалаараа явж их болохгүй тийм ээ. Зүгээр л нэг зүгээр л ингээд явж байгаа мэд хар бараа мэдээлэлийг л өрсөл үздэг хүншдэг хардаг юм дээр бид нар авж байгаа тэр мэдээллийн чинь чанар бидний амьдралын чанарыг бол шууд тодорхойлчих жоохгүй. Бид нар өдөржингөө шинжэнгөө болохгүй бүтэх юм хараад үзээд л байх юм бол бидэрт угаасаа л хар баран бодолд. Угаасаа л годрон, угаасаа л ирээдүй хэцүү харагдана. Оломж багтаа харагдана тийм ээ. Өөрт хэрэгтэй мэдээлэл гэдэг чинь арай илүү байж ийж бидний сэтгэл зүй тэнцвэрт илүү юу байна тийм ээ. Тийм учраас бол хүмүүс яах вэ? Юу нь бол өөрийгөө өөрчлөх одоо тэр аянд тэрнд бол их нээлттэй бай. Тэрний талаар бичигдсэн байгаа бичлэгийг юмэг уушгиж цагаасаа зарцуулах хэрэгтэй тийм ээ. Тэгээд юм хүн өгөөмөр байх хэрэгтэй. Хүнд их туслахыг хичээх хэрэгтэй. За хүн тусалж чаддгүй магад бусдад дараа болохгүйгээр амьдрах амьдралынхаа өрийг аваа явчин тийм ээ. Тэгээд ер нь бол нэг хүн зам тавьж өгнө гэдэг бол дараа хин нэг нь танд зам тавьж өг шалтгаан болж өгд юм аа. Дандаа бид нар амьдралд ялан дийлэн тэргүүнд байна. Бүхний дээвөр байна гэж байдгүй юм шүү тийм ээ. Юмд одоо наантай цаантай хандаж тэр тэгснэрээ та бол олон хүнд одоо туслан дээр ирээдүйн таны сайхан амьдрал бол энэ бодлыг чинь тэр үзүүрт хийж байгаа үйлдэлийг чинь тэр үр дүнд л байдаг. Тийм учраас бол сайн сайхан явъя гэх юм бол хүн өөрөө сайн сайхан тэмүүлэх хэрэгтэй. Хэрвээ танд боломж олцсон юм бол бусдад чин сэтгэлээсээ туслах тийм ээ. Бусдад чин сэтгэлээсээ одоо туслах хэрэгтэй. Энийг хийцний дараа та өөрөө их таурт их баярлах болно. Танаа гэр бүлд өөрчлөлт гарнаа. Ер нь иймэрхүү асуудал юу байгаа бол 1800 2000 гээд 24 цагаар энгийн усны тарифаар холбогдоод засууж сэтгцэн эмчтэнд ажиллаж гээ гэдэг. Энэ бол хаанч байгаа хүнд маш бага зардалаар тийм ээ маш бага зардалаар асуудлын чиглийг авна гэдэг их чухал. Ер нь хүн гээд асуудалд ороод эхлэхээр гар сарлаа хайгаад олоход хэцүү. Хэцүү. Хаашаа хандах яах ийх юм. Тэр тутмаа сэтгцэн толгомцоо асуудалтай сэтгэлзүй хэцүү байгаа хүн бол тэр чинь хүний бодох, шийдвэр гаргах тийм ээ анхаарал төвлөрөлт бүх юмд нөлөөлчихөж байгаа хөөхгүй. Ихэнх тохиолдолд бол хин нэг нь төлөөлж ярьж байгаа хөөхгүй.
манай хүүхэд, манай найз, миний ихнэр, миний нөхөр, аав маань, охин маань гэдэг ингээд ирч. За тэрнээс арай бага хувь нь бол өөр хандчих юм тий. Би юу нэгж бодоод байгаа нь зөвөө. Надад ийм асуудал тулгараад байна. Би юу яах ёстой вэ? Би юу хаашаа очих юм бэ? Тэнд тедэн цагт очих хэрэгтэй. Ажиллах цаг нь өглөөний 9 цагаас өдөр 3 цагт хараа дүргэр ирээд үзүүлэх хэрэгтэй байдгийн ирүүлэмдээ баталгаа төлцсөн байх хэрэгтэй байдیں۔ Таг маш үнсэнтэй мэдээлэл. Энэ утас нь чинь хамгийн гол үрд нь ийм байхгүй юу? Гэтэл яугаад ч мэдхгүй очиод ингээд ажилласаа чөлөө авах очиод ингээд үзүүлэх гээд ирүүлэмд татвал яа. Дөрөвгээд оцсон чинь магадгүй ажилтан тарцсан байдаг. Гэт ин гэт ч юм уу те. Тийм учраас бол ингээд гарц харалгаа бүр инүүхнээс л эхлэх гээд байна те. Хүмүүс одоо яах хэвтэй юм болоо гэд бүр ингээд гайхаад байх. Бас хэрэггүй л те.